За, сайн яцгааж ирсэн үү? Бурхны биднээс бэлдэж байгаа зүйлсүүдийг бид авах дуртай. Хүн болгонд бурхны өгсөн зүйл нь надад өгөөсэй гэж бид хүсдэг, авахыг аягүй хүсдэг байгаад байна. Харин хүсэж байгаа юм бол чи надад нэг зүйл хийгээд өгөөч гэж тэр харилцдаг гэдэгт итгэлтэй баймаар байна. Одоо танаас өөрөөс чинь харилцааны зүйлсүүдийг бурхан ирж хайж байна. Танаас гаргаж байгаа үлд нэг бүрий чинь дунд бурхан өөрөө яг би чамаас үүнийг хүсэж байна гэж хэлж байгаа. Яг тэр цаг үеийг бидэнд хилцэн гэдэг сүүлийн үеүүдэд илүү их номлогдож, илүү их яригдж байгаа. Сүнслэг амьдрал гэж энийг хэлээд байгаа маа гэдгийг маш тодорхой болох гэж байгаа маа. Тийм учраас контакт өөрсдийнхөө бүх зүйлүүдийг нэгч нэггүйгээр таньмаар байна. Би танд хэлий, бурхан таныг энэ газраас явахт чинь яг өөрийнхөө бурхан өөрийнхөө хүссэн газар таныг байршуулад явах болно гэсэн. Бид нар олон удаа өөрсдийнхөө мэддэг газарт бурханаар байршуулах гэдэг байдаг аахгүй юу? Энэ зовлон үнэхээр маш удаан зовоож байна. Бурхны хүсэж байгаа газарт биш, харин өөрийнхөө хүсэж байгаа газарт өөрийнхөө хийж чаддаг зүйлийг хамгийн сайн хийдэг зүйлээрээ би энд байршмаар байна. Би яг энд л баймаар байна. Би энэ харуулын дарга болмоор, би тийм болмоор ингээд яг байрших гээд байгаа байхгүй. Харин энэ удаа энэ устдаглаасаа гэж бодож байгаа. Хүн нэг бол би хэлий. Одоо бурхан хизээж таны хүслээр хөдөлгөөргө болсон. Бурхан өөрийнхөө хүслийн дагуу, эрх мэдлийнхаа дагуу өөрийнхөө зүйлсүүдийг хийж дуусгах болно. Тэр таныг байрлуулсан газартаа байршуул тавиад танд хийх ёстой бүх зүйлийг чинь зааж өгөөд тэр төвдөө чам бүх хангамж өгөө, хэрэгцээд байгаа бүх зүйл нь хамт өгөгдөх болно л гэсэн үг. Үүнд би таныг өөрийгөө бэлэн болгоосоо гэж дуудаж байгаа, хүсэж байгаа энэ зүйлсүүдийг ярьж байна. Тийм учраас Бурханы өөдөөс бид нар ям олон жил их олон зүйлүүдийг тайлбарлаж ярьлаа. Бүхэл тайлбараасаа ярьж байгаа. Тэрэнд болохгүй байна, энэнд болохгүй байна. Би тэгвэл танд хэлье. Одоо дуугаа байгаад Бурханы дагах цаг ирсэн. Бурханд хайртай, Бурханы хайртай хүмүүс ээ. Би та нарыг өнөөдөр яг энэ газарт Бурхан таныг өнөөдөр яг энэ газарт авчирсныхын төлөө түнд хүндэтгэл өргөөсэй гэж бодож байна. Өнөөдөр Филип пастор маань ирсэн, алс холоос зорж гарч ирсэн байгаа, зорж хурж ирсэн байгаа. Харин би таныг ирсэн зорилгын хүлээж авч түүний тээж ирсэн зүйлсийг өөрийнхөө амьдралд аваад маргааш нөгөөдөө танд хэрэгтэй зүйлийг энэ хүн тээж ирсэн гэж таныг мэдэрч хүлээж авч амьдраасаа гэж бодож байна. Таны амьдрал дээр хэрэгцээтэй байгаа зүйлийг бурхан миний хүүхдүүд хөвгүүдэд очиод ингэ хэлээд байгаа ч гэж найс нь илгээсэн баг. Тэгээд тэр хүн аваад нэнд ирсэн, маш олд хол замыг туулаад энд ирсэн ч гэсэн харин та юутай үлддэг юм бэ? Та нөгөө л уутар хүнхтэйгаа, нөгөө л дарамттайгаа, нөгөө л айцтайгаа, нөгөө эргэлзээтэйгаа, нөгөө л өөрт байдаг зүйлстэйгаа үлдмээргүй байна. Бос нөгөө л байгаа зүйлсээ авч үлдчихээ маргааш нь нөгөөдөр тэрүүнтэйгаа түүртээд амьдрамааргүй байна. Бос болж байгаа зүйлүүдийг хизээч болж ийнэ гэж хизээч бодмооргүй байна. Яагаад гэвэл бурхан шин зүйлийг, өөр зүйлийг яг одоо бидний амьдрал дээр хийж эхэлсэн. Тийм учраас хүн нэг бүр хянамгаа байгаасэ гэж бодож байна. Хүн нэг бүрийн амьдрал дээр бурхан онцгой зүйлсүүдийг хийж байршуулж тавьж байна. Тэр утгаараа бурхан энэ удаа таныг яг байх ёстой газар чинь байршуулад яг тавиад энэ удаа явах болно гэсэн. Тийм учраас өнгөрсөн үеүүдэд миний номлох гээд байсан өгүүлбэрүүдийн маань утга учир энэ тайлагдаасэ гэж бодож байна. Тийм учраас би юу шилжих гэж байгаа бол энэ удаа бурхан намайг байх ёстой газар чинь байршуулж тавиад надад намайг яг энэ газар дийн зүйлийг хий гэсэн гэдэг зүйлсийг би таныг аваад үлдээсэ гэж бодож байна. Өөр өөрийнхөө амьдрал дээр та өөрөө эзэн болж таныг байршуулж тавихад тэр бэлэн болсон. Бид алин болгон гүйж явж, алин болгон тулаанд, алин болгон тэмцэл дотор, алин болгонд өөрсдийнхоороо гүйж, өөрсдийнхоор юмсуудыг хийж бүтээх гэж оролдох юм бэ. Яг үндэ хүмүүс өөрсдийнхөө байршлахээр зэрэг биднийг ингэж боддог. Бурхны хаанчлал дотор намайг байршуулах. Үгүй ээ. Бурхны хаанчлал дотор таныг байршуулах гэж байгаа юм биш. Таныг өөрийн чинь өгсөн хувь тавилан дотор тэр байршуулах гэж байгаа маа. Танд өгсөн өөрийн чинь өгсөн амьдралын чинь хэв хэмжээ дотор таныг байршуулах гэж байна. Таныг ер хүн бол яг ер хүн байдлаар чинь байршуулмаар байна. Ерөнхийн хизээ ер хүн болж өсөж хүмүүжж том болсон юм бэ. Сайхан Монголд нөгөө аавуудын баяр болсон тий. Тэгэл экс үрхий аавда баяр хүргэсэн ганцхан удаа юу? Жилд нэг л өдрөө. Нэг ганцхан л өдөр тэр хүнийг аав гэдгийг сандгуу. Энэ амьдрал төгсгөл болоосоо гэж бодож байна. Тэр үргэлж 365 морогт миний аа байх ёстой юм аа. Тэр үргэлж
Үрхийн тэргүн гэдэг утгаараа нөхөртөө, эхнэр нь нөхөртөө, эхнэртэй эхнэр нь байж амьдрах тэр зүйлсийг, эр хүн байж амьдрах тэр байр суурин дээр тавих ёстой байна. Би энэ байр суурин тухай ярьж байгаа. Алийн болгон эр олон жил бид нар байршлаа олохгүй тэгээд тололдож, тэнцэлдэж, ядаж явлаа шүү дээ. Харин бурхны авралаар таны байршинд чинь тавиад байршуулхад түнд талархал өргөмөр яана гэсэн үг. Үнэхээр олон дүр төрхүүдийг аваасаа гэж утсан. Би урд чинь мэлэн унтаж чадаагүй. Тэгээд яг юу болоод байгааг бисээ ойлгохгүй байгаад байсан. Жог зүрх өвдөө, жог сэтгэл нэг жоохон дундуурхан байгаад тэгээд шүн баг унтаагүй. Тэгээд бурхан надад юуг илүү тодруулж хэлж гсэн бэ гэвэл та нар алийн болгон өөрийнхөөрөө гүйж, алийн болгон миний гэсэн зүйлсөөс хол явж, алийн болгон би чиний төлөө явж явах ёстой гэж. Харин нэг өдөр чинь чи миний төлөө болохгүй мүү гэж бурхан сануулж байгаа үйлбэрүүдийг яг энэ газраас би таньд сонорт хөргмээр байна гэсэн. Библиэлд бурхан эцэгхийнхээ хүндлэх юм бол та урт удаан амьдрна гэж маш тодорхой хэлчихсэн байдаг. Харин та бидний хамгийн дургүй зүйл эцэгхээ сонсох байдаг аахгүй. Хамгийн дургүй зүйл ээж аваг бол ялангуяа хүүхдүүд одоо бол бүр сонсгоо байсан. Оо би мэдчихсэн шүү дээ. Та одоо хоцорсон шүү дээ. Та таны үе өнгөрцөн шүү дээ. Та тийм шүү дээ. Ээж аваад хизээ сонсохгүй. Би тэнд хэлье. Ээж ав чи нэг өдөр орхиод явхад та сонсоё гэж тэдэрт сонсох орон зай чи алдагдсан байдгийн шүү. Бага үед нь сонсдог бай. Бага үед нь тэдэрт хүндэтгэл өргөдөг бай. Бага үед нь яг одоо түүнийг эцэг ихээ сонсож, эцэгийнхээ үгэнд орж амьдарч сур. Явсныхан дараагаар та ойлаадч, хайгаадч олохгүй шүү. Та хэнийг сонсоорго, харин та жинхэн өөрөө дураараа өөрийнхөө хүсэж байгаа зүйлүүдийг хийх үйл зугаа шилждэг юм аа. Үүн шиг бид нар бурханаас надад өгсөн хувь тавилан буюу бурханаас надад өгсөн амьдрал руу бид нар дураараа авирлдгаа зогсоомоор яана гэсэн үг. Эсвэл зоргоороо авирлдаг. Эсвэл заавалчгүй тэр миний амьдрал энд зөвлүүдийг хийж өгөх юм шиг авирлдаг. Эсвэл ямар нэгэн зүйлсийг заавалчгүй тэр миний төлөө хийж өгөх юм шиг зүтгэдэг байдлуудаасаа болимоор байна гэсэн. Эсвэл өөрийнхөө буруу хийсэн зүйлсээ заавалчгүй түүгээр цайруулах гэж оролддог байдлаасаа бид болимоор байна гэсэн. Бурхан энэ зүйлийн эсрэг байдаг гэдгийг би өнөөдөр энэ газарт тунхилж хэлмээр байна. Амен. Тэгээ өнгөрсөн дараа Йоохны тухай ярьж байхад би танд хэлье. Үнэхээр Йоохан яг тэр газарт үнэхээр тэр цөлгөнд очиж байж байхдаа тэнд амьдрах итгэл урам байсан болов та бодтоо. Дүүн цовдлогдоод нас орсон. Бүх дагж байсан дагалагч нар өгөх нь үхээ зодуулаад устдсан, үгүй болсон. Өөрөө цөллөгдсөн. Тэгээ өөр юу ч байхгүй болсон. Тэгээ хүний нутагт хин жоохоо газар газарханаас өгсөж байгаа. Та ийм байдалд орсон бол яах байсан бэ? Таны амьдрал яг ийм байдал ороод та зогсож байхдаа яах байсан бол гэж та бодож үзчихсэн үү? Одоо л бидэрт яг энэ амьдрал чинь ирж байгаа юм аа. Энэ асуултанд хариулах цаг чинь ирчээд байна. Хотын сүмийнх бурхан тэтгэдэг бурханы хайртай хөвгүүд огтудаа одоо сэргэх цаг ирсэн. Зүгээр л авирлдаж дураараа явдаг цагууд маань үнэхээр дуусгуур болжээ. Үнэхээр бид нар дэндүү явсан, дэндүү амьдэрсэн, дэндүү ашиглахыг оролцсон, дэндүү даварсан, дэндүү байсан шүү. Дэндүү дураараа байсан, дэндүү зүйлсүүдийг хийх юм шиг оролддог байсан. Харин одоо бурхантай хамт бүхэл зүйлсийг хамгийн сайнаар хийж байгаа тэр зүйлстэй хамтарч нь байж амьдэрцгаая. Амен. Тийм учраас Йохан яг тэр цагт хашгирах ёстой тэр зүйл рүү л хашгирсан байгаа. Тэр яг өвдөсөгдөн суугаад тийм ээ бурхан минь надад туслаач гэж. Нэрээ ингээд миний хийжсэн бүх зүйл юу ч үгүй болсон гэж юу? Миний тунхилжсэн хаанчлал, миний Есүс Христ амьд гэж ярьжсэн яриа бүгд хоосон байсан гэж юу гэд. Тэр бухимдаж тэр орилж л байсан байж таараа. Харин тэр сүнс дотор бүх зүйлийг олж харж тэгээ Библийг дэр үлдээсэн үндсэн шалтгаан юу вэ гэвэл биддэрт итгэл найдвар өхийн тулд юм шүү. Энэ утгаар нь та бидний итгэдэг итгэл хоосон байхгүй маа. Та бидний найдаж байгаа найдвар хоосон биш юм аа. Бидний харж байгаа, бидний зүтгэж байгаа зүтгэл хоосон биш ээ. Амен. Бид нар тийм л учраас юм ингэ зүгээр өнгөрөөмөргүй байна л гэсэн үг.
Яг тэр утгаар нь Бурхан яг одоо үнэхээр намайг өөрчлөөсэй. Үнэхээр намайг байр суурьд минь тавиасэй. Би өөрийн гэсэн олон дүр төрхүүдийг нүүр царайнуудыг авч хаямаар байна гэсэн. Алийн болгон олон дүрд тоглох гэж оролдох юм бай. Тийм биз дээ. Нэг ааштай ээжийн дүрд, ааштай аавын дүрд, ааштай эхнэрийн дүрд ингээл амар олон дүрүүдэд тоглосоор байтал та ядардггүй юу? Та өөддөггүй юу? Та хэцүү байдгүй юу? Хинийс дүр тоглоод байгаа сүлдээ өөр мэдгэ байцсан тийм. Хин байгаагаа ч өөр мэдгэ байцсан. Тэгээ өөрөө бүр сүлдээ би ч одоо юу хүлээ гэж тээ цулж байгаа шүү дээ. Харин энэ бидний ард үлдэж байгаад бурхан талархал өргөмөр яана. Энэ нууцуд энэ газар яригдж байгаа төлөө бурханд хүндэтгэл өргөмөр яана гэсэн. Энэ нууцуд өнөөдөр бидний өмнө нээлттэй байж та бидэнд хилэгдэж байгаад нь бурханд хүндэтгэл өргөмөр яана гэсэн. Үүнээс цааш бидний амьдрал гэж байхгүй, түүний амьдрал гэж байх болно. Үүнээс цааш миний төлөгөө биш, түүний төлөгөө бил олох болно гэсэн. Үүнээс цааш бидний амьдрал амархан байх болно. Та хүнд ачаа үүрээд, хүнд зүйлсүүдэд үүрээд явах хэрэггүй. Бүгд ачаагаа түнд даатгаад, түнд хамт амьдрах амьдрал уу. Зүгээр л тавтаа морил. Байрсан газартлан байрлаар хэн байх ёстой тэр зогстой ажлуудаа хийж сурцгаая цөмөрөө. Аав бол аав шиг байгаад, нөхөр бол нөхөр шиг байгаад, тэ? Ир хүн бол ир хүн шиг байгаад өөрсдөө хийх ёстой. Байр суурин дээрээс өөрсдөө хийхсэн үүрэг хариуцлагаа дагуу зүйлсүүдийг хийдэг болцгоё. Тэхинд бол бурхан таныг энэ газар цоглуулжээ. Тэхинд бол бурхан таныг энэ газар тавьчирсан байгаад байгаа. Олон юм санаа зовхгүйгээр энэ зүйлсүүдийг би өнөөдөр танд тунхилж хэлмээр байна гэсэн. Амен. Бид нар бурханы өмнө олонтаа олон зүйлүүдийг ярьдаг ч гэсэн бурхан бидний өнөөдөр амын минь хаагаас гэж бодож байна. Энэ утгаар нь би Ирема номын 1-р бүлэг дээрээс өнгөрсөн номлол дээрээс тунхилж ирсэн хэдэн үгэ яг энэ газар тунхилж хэлмээр байна гэсэн. Энд би чамаа ихэнх хөвлөгөөс төрхөөч юм би чамаа таньдгиймаа гэж өгүүлбэр байдаг. Бид нар тэрийг юу гэж бодд юм бэ гэхээр зэрэг хин юм бэ гэж агиох боддгоо гэсэн үг. Хамгийн гол нь таныг ихэнх хөвлөгөөс төрхөөсч юм тэр таныг авчираад тэр өөр юм болгоод авцсан байсан юм а. Тэр таныг өөрөө бүтээгээд би болгоцсон байсан. Одоо харин Библиэр бичсний хадагу тэр биднийг өөрсдийнхөө дүр төрхийн дагуу хүнээ би болгох болтугай. Та баяртай байна уу? Амен. Хамтдаа босъё. Тэгээ би Ирема номын 1-р бүлгийн 4, 5, 6-аар яг одоо би залбирах болно. Тэгээ би таныг аваасаа гэж бодож байна. Яг одоо бидний бүхэл үүмрээ самуран яг одоо дуусгар болж үлдээсэ. Өөрсдөө чөлөөлцгөө. Өөрсдөө хаосолцгоё. Өөрсдөө яг одоо сүнс дотор, сүнсний хэмжүүр дотор өөрсдөө аваачцгаая. Өөрсдөө мэддэг зүйлүүд яг одоо арсан тави, айж байгаа зүйлсүүд арсан тави, хязгаард бол байгаа бодож байгаа айж байгаа зүйлсүүд хойш нь тави, санхүүгийн хямрал юу ч зөндөө олон хямралууд ар араас нь өвсөн ирж байгаа. Гэхдээ тхийн тулд бурхан таныг энэ газарт байлгаагүй маа. Харин энэ бүх зүйлсийг даван туулахын тулд бурхан тань туслахыг тэр хүсэж байгаа маа. Дэлхий уламл хавчтмал болж байна, уламл хэцүү болж байна. Улмал аимшигтай болж байна. Угаасаа тийм болох юм аа. Харин тэр өдрөд богинсан байхын тулд бид нар залбирх хэрэгтэй гэж хэлсэн үгэлбэр яг одоо бүрэн утгаараа нэгдэх болно. Халлелуя. Хамтдаа залбирцгаая.